Бемгархт болсон Брегехотын ойролцоох тулдаанд ливийн босгочдод томоохон эсгүүцэлтэй тулгарчээ. Босгочдын тал Катафийн армийн байрлал руу пуужин гарч байсан боловч хот руу нэвтэрч чадаагүй наа. Газрын тусар баялаг Брегехотын төлөөх тулдаан ширвсэрвэнэ. Басангаргийн ширүүн тултайны өөр босгочдын талаас 13 хүн холбоотны хүчний агаарын цохилтод өртөж амь алджээ. Үүндэ зэрэгцээд Шиведийн 3 байлдааны онгоц холбоотны хүчний цэргийн ажиллагааг дэмжигчээр Шиведийн өмнөд хэсгэс хөөрсөн байна. Шиведийн ерөнхий садын мэддэгдэж байгаагаар Шивед улс Байданы ажиллагаанд 90 хоног оролцох юм байна. Бям гарагт Кадафи хяналтанд байгаа нийслэлт хэр болгодод нэг зүүнцний байгуулгын тогтоолол нь Натогийн цэргийн ажиллагааг эсргүүцсэн чагсал болжээ. Тэд ногоон талбаа мандболон их өдөртөч Кадафийн зургийг картаварчээ. Бид энх таймны хүсч байна. Би сайн мэдэж байна. Хивийн ард түмний 95% нь Кадафиг дэмжиж байгаа гэж дэмдэгчд орж байна. 95% were supporting our leader. Ингиргэд болон Дивийн цэргийн базуудыг холбоотны хүчин бөмбөгдөж байна гэж баасан гарагт Улсын медийн телевизээр мэдээлсэний дараа Катафигийн дэмжигчдийн эсрэг гүцэтгэл ширвэсчээ.